2018 онд эрүүл мэндийн салбарт 140 тэрбум төгрөг зарцуулна. Нийслэлийн төсөв тусгагдсан энэ мөнгийг 6 амьлгийн гаднах талбайг төвчөөж шинжлэх зэрэгт зориулах юм. За мөн нийслэлийн харьяанд ажилладаг дүүрэг болон хоруудын имлэгийн менежментийг сайжруулж томоохон имлэгүүдийн ачааллыг бууруулахад голлон анхаарах шаардлагатай байгааг өнөөдөр эрүүл мэндийн сайд Саран Гэрэл хотын дарга Батуулттай уулзах үеэрээ онцолж хөндлөө. За энэ онд нийслэлийн төсвөр хүн ам ихээр үйлчлүүлдэг улсын томоохон дөрвөн имлэгийн гаднах талбайг тогтчулсан. За харин ирэх 2018 онд дахин 6 имлэгийн гаднах талбайг нийслэлийн удирдлагыг тогтчуулахар болсноо эрүүл мэндийн сайдд уламжилж байна. За 2018 онд Ихэвхтийн эрүүл мэндийн үндэсний төв буюу Эхнийлхсийн гаднах зам, Халдвар төвчин судлалын үндэсний төвийн гаднах талбай, за Хан уул Баянзүрх дүүргийн имлэгийн гаднах талбай, Амглан өргөн амарч газруудын гаднах зам талбайг шинжилгээр зураг төслийг нь боловсруулж эхэлжээ. 6 имлэгийн одоо талбайг нийтлүүлэн тогтчулна. Энд одоо засаг даргаас 5 тэрбум төгрөг төлөвлөсөн. За бид одоогийн байдлаар энэ бүгдийнхэн эсгээ зургуудын бүрэн хэлсэн. Эсгээ зургуудаа үндэслээд одоо адгийн зураг зурагтай төсөлийн санаатай бүрэн болсон. Миний үндсэн дээр одоо төсвөлдөө тоцоолоод ингээ хийгээд ингээс дараасан үргийн дагуу бид нэг сар гараад энэ дээр төсөв тухай үйлдэл дагуу тендер зарлаад ингээ бидний одоо ингээ 6 имлэгийнхэн гацсан гэж юм болгоно. За үүнээс гадна нийслэлээс 2018 онд эрүүл мэндийн салбарт 140 гаруй тэрбум төгрөгийг төсөөлсөн байна. За харин эрүүл мэндийн сайдын хувьд нийслэлээс эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа хөрөнгө оруулалтанд нь талархаж байгаагаа энэ үеэр илэрхийлээ. За мөн өнөөдрийн байдлаар 16,000 орчим хүүхэд томоо тус өвчнөр өвчилж амбулаторын үзлэгт хамрагдсан байна. За тиймээс хэрэгчлээс эхлэн томоогийн дэгдлтийн үед эрүүл мэндийн салбар байрцалтахгүй шинэ менежментийг нийслэлтэйг хамтарч хийж ажиллая гэдгийг салбарын сайд нь хэллээ. Тэгэхээр дараа жил ч гэсэн дахиад томоогийн асуудал гараад ирнэ. Энэ үед бид нар хідэн уртаа байх хэрэгтэй юм байна гэдгээ бэлтгэл хангачмаар байна. Үндсэндээ бол нэг юм нэг төвшөнд яваад байгаа шүү. Сая судалгаа, танд судалгаа хийгээд үзэхэд бол ер нь нэг 16,000 хүүхэд эмнэлэг домлог таны томооны хамтартай гэсэн юм тав сагсан байна. За үүнээс одоо хідэн хэлтгэх юм бэ гэдэг ийм тоо судалгаа гаргаад ороо бэлтгэх. За эмнэлгүүдэд байх юм шаардлагатай байна. Тэр ийм нөхцөлд хэдүүлээ менежменттэй байх юм уу эсвэл ерөөсөө томоо төс төвчний үйл бэлтгэл хийгээд ерөөсөө эмнэлэгтэй байх юм уу гэдэг ийм асуудал байгаа. Тухайлбал одоо бид цэргийн госпиталд яг 50 орны асуудал шийдсэн тийм ээ зөвөр дараа. Төвөө сая төрийн тусгай албан хаагчдын эмнэлэг дээр бол үнэхээр том орон зай байна тийм. За томооны дэгдэлтэй үед саний тань өгсөн үүрэг даалгавар бид хэрэгжүүлж ажилланаа. Ер нь бол энэ зам бид ерөөсөө 6 сард юу томооны тухай яриа гараагүй байхад манайх нийслэлийн сэдрэн зөвлөлөөр орлоо. Томоо төс төлөвлөлтийн төлөвөө гаргаад тэр төлөвлөгөөнийхөө дагуу тодорхой ажил арга хэмжээнүүдэд төлөвлөлөө, хөрөнгө санхүүгээ гаргаад тэгээд өнгөрсөн оны өдний үеийг бодох юм бол бид нар бас ямар ч байсан нөгөө төлөвөө гаргацсан учраас яаж шилжүүлэх вэ, хаанаас юу авах вэ гэдэг. А одоо сая таны гаргаж байгаа шил нь бол төрийн зөвхөн албан хаагч тэмдэгтэн энэ асуудлуудаар хэрэглэн дэянаас одоо боломж гаргаад өгөх юм бол орнуудаа дэлгээд ажиллах байх юм бид. За төсөв мөнгөний хөрөлцөөнөөс хамааран нийслэлийн 2 дугаар амарч газрын барилга, за наркологийн имлэгийн барилга, Баянзүрх дүүргийн гачуур тасхны эрүүл мэндийн төвийн барилгыг шинжлэх ажил хүлээгдэж байна. За энэ асуудлыг эрүүл мэндийн яамтай хамтраад үе шаттай шийдвэрлэх шаардлагатай байгааг нийслэлийн удирдлагууд танилцууллаа. За мөн 2 дугаар төрх имлэгийг нүүлгэж Хаан уул дүүргийн нэгдсэн имлэгийн байранд оруулах асуудлыг эх хонд багтаа шийдвэрлэхийг эрүүл мэндийн сайтаас хотын удирдлагууд хүсэж байна.